Би ямархан сүрэг тарган сайхан намаржиж байна уу? Монголын үндэсний радиогийн малчин нөтрүүлэг Хоймор нутгаас бэлтгэсэн шин дугаараа нээж байна. Хот хойдын шадарван жингүн жавын дөмөн хөлгийн туурайн хээтэй тунгалаг сэрэн ахуудаан босгон мөнхөлсөн овоод хэлгэн 300 гаруй жилийн гэлээсэн ч одоо хэрн хэвээрэн орших ийм нэгэн гүүх түүхтэй нутаг ус бол Хөвсгөл аймгийн Арбулаг сүм. Хүн зуны хувьд тарахад хот хойд гэсэн хоёр яснаас үрддэг ийм нэгэн онцлогтой сүм морон нутгаас сэтгүүлч гангагийн бэлтгэсэн хоёр дахь дугаарыг тав хүндээ сонордуулж байгаа нь юм аа. Хүн ам цөөвтөр хэдийч сүүлийн үед мөн л мал сүрэг нь өсөн үржиж бэлчээрийн хөрөлцөө хангамжийн тухай ярих болсон сүмдийн нэг юм аа. Ингээд Арбулаг сумын нэгдүгээр үеийн малчин Баяр Далаатай уулзцгаая. За, Монголын радио сонсогч та бүхэнд энэ өдрийн амраа мөлн айлтгая. Ингээд би 1958 онд төрсэн. 1972-оос 2004 он хүртэл одоо дайцод мал малж 1992-оос 2004 онд багийн дарга юм ажил үргийг Артем нийтлэл найдварлан сонгогдож хийсэн юм хүн байна гэдэг. Намаг одоо багийн дарга 1992 онд болж хад манай багийн хэмжээнд хэд нэг 20,000 толгой малтай байсан бол одоо малчтын уггүй ажиллагааны үр шимээр өнөөдөр манай баг 80,000 толгой малтай сумын хэмжээний томоохон багуудын нэг болон өргөжиж одоо мал аж ахуй үйлдвэрлэл бол ирс өсч өгсөн байна. За энэ дээр одоо сайхан тал олон байгаа боловч саар талууд л одоо бас байна. Одоо бэлчээрийн даац гэдэг юм бол нэлээд хүндрэлтэй болж байна. За тэгээд өмнөх одоо 70-80-ад оны үеийг бодоход байгаль цагаагаарын хурд ундас орж байгаа хурд ундас мөн одоо ургамлын гарч байгаа гарч за мөн ургамлын бүтцийн хувьд бол бас нэлээдгүй доройтолд орох ийм зүйлүүд байна. Тэгтээ одоо манай Арбулаг сумын нэгдүгээр ог бол үнэхээр одоо гоод сайхан бэлчээр устай ийм нутагт улдаа яг одоо энэ олон мянган малыг өвсдөж хэлээр нь хангаж бэлчээр ус өвсээр нь хангаж ингэж байна. Эннийхээ өчинч одоо манай нутгийн ард иргэд бол мал аж ахуй хөдөлгөөлө хөгжүүлж сайн сайхан амьдарч байна. Зүгээр яг одоо янз бүрийн юм муу амлаад яг ер нь бол одоо манай нутаг орон болж ихтэйхэн сайхан орон байдаг. За дээр нь бол 300 гаруй жилийн түүхтэй отгоодын шатрын жингүн жив яваа гэж манай нутагт одоо маш их аваа байна. Энэ бол одоо бас нутгийнхаа ард иргэдийг бүрэн дүүрэн харж хандаж явдаг ийм сайхан савтагтай аваа гэж иргэн хүний хувьд би үнтгэж явдаг юм аа. За одоо намайг багийн дарга байх үед бол сум орон нутгийн зүгээс чиг аймаг орон нутгийн удирдлагч гэсэн ер нь багийн ажлын алба болоод багийн дарга бол багийнхаа төвдөр байнга байршиж ажил гэдэг ийм шаардлага тавигддаг байсан. За тийм ч утгаараа одоо уц цахилгаан янз бүрийн албаа харилцаа юм хөгжөөг байсан учраас иргэд бол багийн төвдөр ирж үйлчлэгийг авдаг ийм байлаа. За одоо бол бас яг харьцангуй нийгмийн хөгжлийн хөгжлөөр бас хүн болгон уцтай, өрх болгон уцтай иргэд дарга янз бүрийн хүмүүстэйг олоо ярихад бол маш амархан болсон. Тийм учраас зөвхөн суурьшлийн хувьд бас жахаа алдагч байгаа талууд бий. Аа зүгээр явуулж байгаа үйл ажиллагааны хувьд бол одоо багийн иргэдийн урлыг сар болгон яадаг байсан. Одоо бол ер нь жилдээ нэгээс хоёр удаа ийвэл одоо тэгэлтэн тийм болж байна. Зөвхөн бусад тэмдэглэдэг үйл ажиллагаа юу гэдгийг ахмадын баяр, эмэгтэйчүүдийн баяр, таа тэгээ шинэ жил их хурсын баяр гэд бусад үйл ажиллагаа бол одоо багийн төв дээр байнгын зохион байгуулалттай бас одоо энэ талаараа бол сайхан байгаа. Бас орон нутгийн төсөв хөрөнгөөр бол багийн төвийг засварлах, дулаалах иймэрхүү юмнууд бол байнга хэрэгжиж учраас нэг хүндрэлтэй юм бол байхгүй байгаа. Зөвхөн багийн иргэдэг одоо хамгийн гол нь сум орон нутгаас бол одоо багийнхаа иргэдтэй дөрвөрүүлчлээ соёлын ажил явуулахт юм бол нилээд миний хувьд бол тутагталтай юм уу гэмээр санагддаг. Одоо өөр уст юм бол их тийм болохгүй гэдэггүй байгаа зүйл гайгүй гэж боддгоо. За ашгүй одоо мөнгөний хэрэгцээ тэгэл бүх талаасаа болоод одоо олон малтай байж аж олныг борлуулж яж л одоо хөдөөжхөн бүтээгдэхүүн үн муутай байгаа учраас малын тооцоолгоог бол одоо малчд бууруулад цөөхөн малаар амьдрахад бол өндөрлтэй байгаа. Аа зүгээр одоо үйлдвэрлэх байдлыг сайжруулах тал дээр бол манайхч бас одоо Хөвсгөл аймгийн хотлын баг бүс болох газар. Тэгээд яг одоо тийм сайн үйлдвэрийн малууд бол нэг тодорхой хэмжээгээр бүрэн хангалттай чадаагүй зүгээр өөрөс дотроо бол одоо эрчмийн арга хүн ч гэдэг юм уу. За одоо
сэлэнгийн загалгач гэдэг юм уу, иймэрхүү өндөр ашиг шимтэй малуудыг бол үржүүлэх тал дээр бас орон нутг бол тодорхой хэмжээний ажил асуудал зохион байгуулж байгаа боловч яг одоо тийм хэрэгцээ шаардлага хангах хэмжээний тийм өндөр ашиг шимтэй мал бол одоо өрх болгонд айл болгонд хөрөлцөж амжаагүй байна. Тэгээд ер нь цаашдаа бол энийг зайлшгүй одоо Монголын төр засгаас үүдэлт хүн сэтгэж аж ахуй амнаас бол зайлшгүй баримтлах шаардлагатай бодлого болов уу гэж бодож явдаг юм аа. Тэгээд одоогор бол яг зөвөр нэг жаахан ишээ тишээ явдаг суудаг хөдөлгөөнтэй тийм хүмүүс бол бас мэрсэр ганц нэгийг авцар тавьж байна. Тэгээд яг үнэн чанартай одоо стандартын шаардлага хангасан мал мөн үү шүү гэдэг бол бас эргэлзээтэй юм хөл байдалтай байна. 2014 оноос хойш хоньныхоо нэхийг хог жалганд хайсан үнгүй учраас хүн бүлтэй хөдлөмөр үйлстэй нэг нь элдэж янзлаа дээл хувцс хийгээд зарж борлуулж ил байна. Одоо сүүлийн үед бод малын шир хүртэл үнгүй боллоо. Хэдхэн хоногийн өмнө эмээлт захын ханшийг асуулаа. Адууны шир сүүлтэйг юм бол 50,000 төгрөг гэж байна. Үхрийн шир мөн адил үнэтэй байна. За тэгэхээр сумын төв орж нэг адууны шир тушаахад 50,000 төгрөг юм чинь тухайн замыг туулах шатхууны зардал түүнээс давна гэсэн үг. Тимээс л мөн хог болж байна. Ингээд л малын гаралтай төвхийдийн үн ханш маш муу байгаагаас шалтгаалж малчид малаан өсөхөөс өөр аргагүй болсон юм а. Энэ асуудал бол зөвхөн нэг суманд бас улс даяар өрнөж үй зүйлээ. Сүүлийн үед нэг ажиглагдж байгаа юм бол залуу малчид цөөрөг хандлага байна. Энэнд мөн л төрийн бодлого шийд, дэмжлэг зохицуулалт хэрэгтэй гэдгийг Малчин Баярдалаа хэлцүүнэ. Ер нь одоо залуу малчдыг мал маллах итгэх сонирхолтой болох тал дээр миний бодход бол зүгээр төр засгаас бас нэг тийм айхтар сөрхий бодтой арга хэмжээ авах нь бол тааруу байгаа мó гэж одоо жаахан шүүмжэлтэй хандмаар санагддаг. Яагаад өгөөл одоо өнөөдөр ихэнх залуучууд бол одоо мал аж ахуйн үйлдвэрлэлээр өрхийн амжиргаагаа аваад явахд бол бас нэлээд хүндрэлтэй. Мал аж ахуйн бүтээгдэхүүн мах, сүү, ноос тэгээ бүх юмнаа үн одоо хямд байгаа учраас одоо ихэнх залуучууд бол төв орон нутгад ор цагийн ажил хийж одоо цалинтай ажил хийж малынхаа ажугаар одоо зайлшгүй амьдрал ахуйгаа дэвшүүлэх юм орлого олох сонирхол их байдаг. Одоо тэгжээч л одоо нөгөө оюутан хүүхдийнхээ сургалтын төлбөр тэгэл бусад юу байдгийг амьдралынхаа хэрэгцээг ангадаг учраас энэ тал дээр бол нилээд юу байгаа тийм учраас одоо ялангуяа одоо шинээр үдэ аж ахуй мал аж ахуйд өрх гэр босгоод амьдарч байгаа залуучуудыг бол төрөөс бас тодорхой хэмжээний одоо юу байдгийг ажилласан жилийнх нь нийгмийн даатгалын шимтгэлийн төр хариуцаа төлдөгч байдаг юм уу? Аль эсвэл одоо эрүүл мэндийн даатгал бусад одоо төрийн хөнгөлөлт үзүүлж болох бүх арга хэмжээг авах юм бол үдэ маллах малчтын сонирхол, залуу малчтын сонирхол бол ихтэнэ. Одоо бол нэг үг ярихад бол мараараа ханд явдхан ховор боллоо. Ер нь одоо залуу малчт бол ихэнх нь одоо амьдралын шаардлагаар үр хүүхдээ сургууль сая сурахаас эхлээд төв орон нутг руу бараадхаас өөр өнцгөө болж байгаа. Тэгээд одоо ихэнх тохиолдолд бол нэр нөхөр нөөдөө нэг хэдэн малтайгаа үлддэг эхнэр нь одоо хүүхдүүдтэйгээ сургууль саялд ордог. Ингээд энээс болоод цааш цааштай бол хортой үр дагавууч ус одоо гэр бүл салд мал тэгээд янз бүрийн юмнууд гарах тал би зүгээр тэр болгоо орсон болгоон сална гэж юу ах вэ? Зүгээр тэгтээ л одоо бас амьдралд нөлөөлөх юмнууд бол нилээдгүй хад үзэгдэж харагдаж байдаг. Тийм учраас одоо айл болохоор малчтыг, залуу малчтыг төрөөс бол тодорхой хэмжээгээр дэмжиж одоо урал сур номонд явуулах хөдөлмөрийн үнэлэх тэгээ ошоо одоо юу байдгийн төрийн хөнгөлөлт үйлчлэгэнд хамруулах ийм талын арга хэмжээнуудыг авуулнаад одоо илүү үр дүнтэй байх юм болоо гэж боддогтой. Энэ тал дээр бас төрөөсөө олж байгаа бодлогол арай сэтгэл дундуурл санагддаг. Бэлчээрийн асуудал, малын гаралтай түүхий эдийн үн ханш гэдэг зүйл бол мөнхийн сэдв болжээ. Өв сургамлын төрөл зүйлээр баялаг өтгөн хангаа нутагт ийм асуудал их байгаа юм чинь говь цөлөрхөг нутагт бол ямар байгаа нь ойлгомжтой. Тиймээс үү дараа дараагийн дугаараа говь нутгаас бэлтгэн та олныхоо сонорт хүргэнэ. Монголын радиогийн малчин нэвтрүүлэг пүрэв гаргийн дугаараа сонсоглоо. Нэвтрүүлэг бэлтгэсэн сэтгүүлч Ганга, редактор Зөхтөрдөн, найруулагч Аюун Цэцэг.